Сайн байцгаана уу үзэгч та бүхнийхээ энэ оройн амар амгалан айлтган мэдчилж байна. DBS телевизийн мэдээний албанаас орой бүр эрхлэн бэлтгэдэг төвөмбөсөн мэдээллийн хөтөлбөрийн ээлж эц дугаар эхлэхэд бэлэн боллоо. Үзэгч та хөтөлбөртөө анхаарлаа хандуулаарай. Уулаймгийн боловсролын газрын боловсролын хяналтын улсын байцаагч Мегмар Жаргалтай уулзаж байна. Танд орой мэнд хүргэе. За та бүхэнд орой мэнд хүргэе. Тэгэхээр албан ёсоор бол 2025 оны 12 дугаар сарын 15-ны өдөр буюу албан босоор бол яг өнөөдөр баасан гарагаас эхлээд багангийн сурагчид маань жишээлбэл одоо улирлын амралт нь эхэлж байна. Ахлахын сурагчид ч гэсэн шат дараатаагаар ингээд амраад эхэлж байгаа. Тэгвэл яг энэ амралтын үеүүдэд эцэг эхчүүд юун дээр анхаарахын ер нь боловсролын байгууллага болон томоотой холбоотойгоор эрүүл мэндийн байгууллагуудын зүгээс ямар чиглэл зөвлөмжүүдийг өгч байгаа юм бэ? Нөгөөтэйгөр бас энэ дугуулан секцүүдтэй хүүхдүүдийг хамруулсан энэ үйл ажиллагаануудаас хэвээ үргэлжлэх үү энэ талаар тодруулга авъя гэж хүссэн юм аа. За боловсролын газраас боловсролын сайтын 2025 оны 11 сарын 25-ны өдрийн 05 албан даалгаврын хүрээнд бид бүхэн одоо яг энэ хичээлийн яг энэ томоотос төвчин өссөн энэ цаг үеэс яг энэ 05 албан даалгавраа даган хэрэгжүүлж байгаа. За энэ дээр юу дурдаад байгаа юм бэ гэхээр бага насны хүүхдүүд буюу цэцэрлэгийн насны хүүхдүүдийн өвчлөлт маш өндөр байна. Яг бид хүн сая бас яг эрүүл мэндийн газартаа нийлээд яг энэ өвчлөлтөөр үнэлгээ танталтын ажлын хэсэгт орж ажилласан. За үүн дээр харахад бол бага насны хүүхдүүдийн халуурах, огцом халуурах, ойр ойрхон халуун дахиж халуураад байгаа. Тийм учраас эцэгчүүд маань хүүхдтэй одоо яг энэ халууныг буулгах мөн одоо энэ дархлаагийн сайн дэмжих энэ оновчтой эмчилгээгээ яг эрүүл мэндийн газрын эмчээсээс авч хүүхдийнхаа одоо халуурчийн ингээд эм уулгаад орхилгүйгээр илүү сайн одоо маск зөвлөж олон нийтийн орчинд очихгүй байгаа. За энэ сайтын албан даалгаврын 2-7 дээр заасан байгаа. 12 сарын 1-ээс 1 сарын 26-ны өдрүүдэд боловсролын орчинд сургалт, уралдаан, тэмцээн мөн одоо спорт залыг бусдад ашиглуулахгүй байна гэж одоо хоригдсан байгаа. За бусад яг аймгийн хэмжээний одоо дугуулан секц эдрийг бол одоо манай аймгийн комиссоос одоо аймгийн хүүхдийн төлөө зөвлөлөөс одоо ямар нэгэн хоригдсан шийдвэр гаргааг байгаа. Гэхдээ энэ дээр зөвлөхөд болж игэл бага насны хүүхдүүдийг одоо олон нийтийн орчинд одоо дугуулан секцэд хүрэхдээ маскын сайн зөвлөж, гарын сайн ариутгаж, одоо гарын сайн угаалгаж ийм зүйлд хэвшүүлэхгүй бол энэ зүгээр нэг ханиад томуу шиг бас хандаж болохгүй маш өндөр халуурчин халуун нойр орхи өсөж байгаа. За яг дугуулан секцтэй холбогдох юм бол бид бүхэн одоо сургуулийн орчинд тэмцээн уралдааныг мөн одоо спорт заланд хүүхдүүдийг одоо үйл ажиллагаа явуулахыг бол хоригдж исэн. За ингээд энэ одоо хичээлийн жилийн одоо амралт маань бол 12 сарын 25-наас 1 сарын 6 хүртэл 1-р ангийнхаас нь 1-ээс 5-р анги маань. За дунд анги маань болохоор 12 сарын 22-ноос 1 сарын 16 хүртэл 6-аас 12-р ангийн хүүхдүүд маань одоо яг энэ улирлын амралтанд хамрагдана гэсэн үг. За тэгэхээр ер нь хүүхдүүдтэй бид бүхэн одоо энэ томоос өвчнөөс урьдчилан сэргийлэхэд бол бас энэ томчууд маань бас өөрсдөө маск сайн зүүж хэвших хэрэгтэй. Мөн одоо гараа сайн ариутгах, эрүүл мэндийн газраас гаргаж байгаа тэр зөвлөмж заавруудыг их сайн дагаж явахгүй бол өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн газраас ямар нэгэн одоо бага насны хүүхэд эрсэцсэн, эндцсэн гэсэн мэдээлэл манай боловсролын газар дээр ирэх байна. Шинэ жилийн баярууд дээр бас ямар зөвлөмж чиглэл өгөхөр байгаа вэ? За сургуулийнхаа хэмжээнд ч юм уу те. Ер нь бол шинэ жилийг бол маш тийм одоо цомхон хүрээгээр. Гэхдээ одоо шинэ жилийг тэмдэглэхдээ удирдлагууд маань буюу сургууль цэцэрлэгүүд маш боломжтой хандах хэрэгтэй. Энийг бол яг одоо сайдын албан даалгавар дээр шинэ жил гэж байдлаар хориггүй. Гэхдээ энэ бол жил болгон л болдог үйл ажиллагаа учраас энэ дээр хүүхдүүдэд хэрвээ заашгүй одоо байлгахаар бол мөн л одоо эрүүл мэндийн газраас гаргаж байгаа тэр маск, тэр халдвар гүйтэл ариутгал эднээс сайн хийж хүүхдүүдэд даарч хөөрүүлэхгүй байх одоо энэ анги хооронд нэг одоо сайн сурсан сурагчдаа урамшуулах гэдэг юм уу тийм цомхон хэлбэрээр хэрэглүүл илүү дээрээ гэж зөвлөж байгаа. Томчуудын хувьд бол одоо шинэ жилийн үйл ажиллагаанд ямар нэгэн хоригдсан юу бол байхгүй. За баярлалаа. За ингээ үзэгч та бүхэндээ бид сурагчдын амралттай холбоотойгоор тодруулгыг Тархуул аймгийн боловсролын газрын боловсролын хяналтын улсын байцаагч Мегмар Жаргалаас тодруулан өргөлээ. Дархан аймаг болон Дархан сумын шийдвэр гаргах түвшний дээд байгууллага болох иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид болон хурлын ажлын албаны бүрэлдэхүүн өнөөдөр аймгийн онцгой байдлын газрын үйл ажиллагаатай танилцсан байна. Дэлгэрэнгүй мэдээллийг аймгийн онцгой байдлын газрын дарга хурандаа Алтан Сөх болон
Онцгой байдлын ерөнхий газраас хурандаа баасан сүрнээр тус мэдээлэл хийж хүрэглээ. Холбогдох хууль тогтоомжуудыг хэрэгжүүлэх, болзошгүй аюулд үзэгдэл, ослоос өрсөн сэргийлэх, мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх зорилготой бөгөөд төлөөлөгчдөд онцгой байдлын газрын хүний нөөц болон техник тоног төхөөрөмжийн хангамжийн нөхцөл байдлыг танилцуулж, албан хаагчдад галт төмөр унтраах, өндрөөс аврах ажиллагааны дадлаг сургуулийг зохион байгуулжээ. Дархуул аймгийн гамшигын эрсдлийг бууруулах орон нутгийн зөвлөлийн 2025 оны төлөвлөгөөнд орсон гэж ажил бол энэ удирдах бүрэлдэхүүн сургалт байсан. За энэ жилийн удирдах бүрэлдэхүүн сургалтыг бол бид харилцаж тохироод энэ аймгийн төсөв баталдаг. Ялангуяа аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд энэ гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр орон нутгийн хэмжээнд ямар арга хэмжээ авдаг юм бэ? Ямар эрх зүйн тогтолцоо байдаг юм бэ? Цааш тэр энэ чиглэл урьдчилан сэргийлэх чиглэлээр хөрөнгө мөнгийг яаж тусгах вэ? Хууль эрх зүйн орчин ямар байдгийг чиглэлээр гол ойлголт өгөх. Өнөөдөр аймгийн хэмжээний гамшигаас урьдчилан сэргийлэх түүнтэй тэнцэх хүч чадвар ямар байгаа нь цааш биднэрт тулгамдж байгаа асуудал ямар байгаа гэдгийг нээлттэй танилцуулах юм сургалт болон танилцуулгын ажлыг өнөөдөр зохион байгуулж байна. Монгол Улсын онцгой байдлын ерөнхий газрын бүрэлдэхүүн Дархуул аймгийн онцгой байдлын газар иргэдийн хурлын төлөөлөгчд хамрагдаж байна. За энэхүү сургалтын ач холбогдол нь юу юм бэ гэхээр Дархуул аймгийн хэмжээнд гамшигаас хамгаалах тухай хууль болон холбогдох хуулиудыг хэрхэн хэрэгжүүлж байгаа. За мөн ард иргэдийг аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, мөн гамшиг ослоос урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг хамтран шийдвэрлэхэд аймаг сумын иргэдийн хурал ямар төвшөнд ямар шийдвэр гаргахыг зарим талаар ингэж санал солилцож мэргэжил арга зүйн зөвлөмжүүдийг авч мэдээлэл авж байна. За энэ сургалтын ач холбогдол нь бол цаашид ард иргэдийг гамшигаас хамгаалах, урьдчилан сэргийлэхэд удирдах төвшөнд шийдвэр гаргахад онцгой ач холбогдолтой юмаа гэж үзэж байна. Төлөөлөгчдийн зүгээс аливаа төрлийн гамшиг ослоос урьдчилан сэргийлэх, таслан зогсоох хүн төвчөр үүргийг нэр хүндтэй үрж яваа нийт бие бүрэлдэхүүн талархал илэрхийлэхийн зэрэгцээгээр үйл ажиллагаатай холбоотой асуултуудыг асууж цаашид хэрхэн хамтран ажиллах талаар санал солилцжээ. Иргэд олон нийтийн санал хүсэлтүүдийг нээлттэй хүлээн авч салбар бүрийн асуудлуудыг хэлэлцдэг. Иргэдийн энэ дээр ээлжид уулзал, хүйтний эрч чангарч, улс турлын хангамж, инженерийн байгууллагуудын ачаал экстэгийн нөхөй холбоотойгоор зохион байгуулагдсанаар онцлог болоо. Тодорхойлбол Дархуул хотын залуучууд театрын их танхимд зохион байгуулагдсан иргэдийн энэ дээр нээлттэй уулзалтанд Дархуул аймгийн засаг даргын тамгын газар, Дархны дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компани, мөн Дархуул улсын хувьцаат компани удирдлагууд, ерөнхий инженерүүд болон холбогдох хүмүүс оролцсон иргэдээс ирж байгаа гомдол санал хүсэлтүүдэд нээлттэйгээр хариулт өглөө. Нийтийн орон сууцны дулааны сүлжээний хангамж, гэр хорооллын ус түгээх байрууд, цэвэр бохир усны гэмтэлтэй холбоотой сэдвээр иргэдийн санал хүсэлтийг авч шийдвэрлэх хариултуудыг өгсөн. Иргэдийн санал хүсэлтүүдээс төвөрлөн хүргэж байна. Надад нэг хүсэлт байна манай сөөхөөс. Би 4 байр хариуцдаг. 11 10 12 4-гээ 4 байр хариуцж байгаа манай сөөх. 262 өргөтөө. Тэгээд би 11 дугаар байр дээр тогтож ярих гэдэг юм л да. Манай энэ 11 дугаар байр чинь ашиглалтанд ороод 40 жил болох гэж байгаа байр. Тэгээд инженерийн шүлжээний засвар нь ерөөс ороогүй. Тэгэд өнөөдрийн байдлаар энэ подолд бохирын шугам ингээ зэвэрж унаа тэгээд бохир алдаад уур цаантай айгүй аварын байдалтай байгаа даа. Тэгээд би энийг юу яагаад дуудлага өгч усуугт дуудлага өгөөд 2 удаа үзүүлсэн. Тэгсэн чинь усуугийн нөгөө хэсгийн ахлагч нь блокоор нь ер нь солио шугамаа ямар ч засварл гаргахгүй гээд тэгээд 30-70-ын төслийг хөөцөлсөн чи ингээд энэ оных нь ингээд дуусж байгаа юм байна. Тэгээ хэсэгчээс олж аргагүй болохоор зэрэг усуугтал би хандах гэдэг л да боён дэлгэр инженерт ямар туслалцаа үзүүлж бид нэр тэрийг яаралтай солиулахгүй болвол ингээд өсөглөхөөр бүр амар болоод ингээд ботоолоороо дүүрэн бохор болоод ингээд хүлдэж бариад нэг аваар болох гээд байна. Тэгээд
энэ дээр нэг тусалцаа үзүүлээч. Би тэр 3 4 дугаар орсныхоо блокийн оршин суугчтай уулзаад хэлсэн. Иймэрхүү байдалтай байна гэд хэлсэн. Тэгээд манай сөөгч нөгөө нэг хуримтлал байхгүй. Угаасаа нөгөө сөөхийн дарга нар солигцоор агаад нөгөө сөөхийнхөө мөнгийг ерөөс өхөө байцсан юм байна л дээ. Тэгээ яг хуу тэр төсөв авсан л та ус угаас тэгээд материалын зардал нэг 4,200,000 гэж байна. Тэгээд тэрийг би айлтаа хуваахаар нэг айлаас нэг 445,000 төгрөг болж байгаа байхгүй юу? Тэгээ би айлуудаа танилцуулсан чи айлууд нь 3 дугаар орсных нь бол мөнгө төгрөгөө төлөе л гэж байна, өгье л гэж байна. А 4 дугаар орсных нь бол жоохон итвэх муутай. Тэгээ зарим айлууд нь болохоор ус өгт бид нэр мөнгөө өгчдгөө яхаараа та нарт ер нь хамаа байхгүй гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр би ус өгт та нар хүүтэн усныхаа мөнгийг бохир татан зайлуулсан мөнгөө төлж байгаа болохоос засварын мөнгө гэж өгөөгүй. Тэгэхээр бид нар одоо нийлж энэ шугамыг солих шаардлагатай гэдэг айлуудаа ойлголцсон л байгаа л та тий. Тэгээ энэ дээр одоо яаж яаралтай туслалцаа өгөх үү? Тэрийг та нэг надад нэг тодорхой хариулт хэлээд өгөөч. 12 дугаар багийн иргэн Алтай хотор гэж юм байна. За Найрамдал хотхон шинэ хотхны Найрамдал хотхны иргэн байна. За дархан дулааны сүлжээ Усуугууд хувьцаат компаниас асуулт байна. За энэ шинээр баригдсан байр ашиглалтанд ороод одоо жилийн өвөр үзэж байна. Тэгээд энэ манайх А5 дугаар блок. За 5 дугаар блокт одоо ийм байдлаар нэг 70 гаруй айл орсон суугч сууж байна. За энэ ордер гарсан айлуудыг одоо мэдэхгүй байна. Нэг ер нь ихэнх айлууд нь ордерээ авсан гэдэг байгаа. Тэгээд энэ ордер гарсан айлуудыг төлбөр тооцоог одоо манай байр болохоор контор байгуулад контор дээр төлбөр тооцоо хийгээ явж байгаа. Тэгээ энэ усыг дархан дулаанаас үлжээ 2 компанитай иргэн төлбөр тооцоогоо хийх ийм нөхцөл байдал дээр хүлээж авахгүй. Танай компани танай байр 2-3 жилийн дараа ч юм уу тэгжээж байрыг тэгжээж хүлээж авнаа гэсэн ийм яриад байгаа. Энэ одоо ямар хууль заалт байдгийг энэ талаар л асуух гэж байгаамаа. Энэ төлбөр тооцоог айл орсон суугчтай хизээ хийх юм хэдий хугацааны ийм хууль журам байдгийг энэ талаар л мэдээлэл авмаар байдаг. 2 дархан дулааны хувьцаат компани Усууг 2 компаниас ийм асуулт хүсэж байна. Ургавагийн 11 дугаар айрын 28 тоод амьдарч байна. За энэ хугацаанд би 7 сараас 9 сар гартал тэр байрандаа засвар хийлгээд нодлон их дулаан алдагдaltaй байхаар нь хүн айл орогддог зэрэг орцсон. Би өөрөө тэнд байхад бас дараад исэн. Тэгэхээр айлыг оруулсан чинь нөгөө айл маань 12 сард нүгэ яваад гисэн. Та байраа аваараа бид манайх нүлээгээд. Тэгээ энэ жил би намара засвар хийж орсон чинь бас ялгаа байхгүй нөгөөдхөө байр маань хүүтэй хിവэрэ хөгшинтэйгээ хоёлаа амьдарч байгаа. Тэгээ энэ байрнууд би энэ дулаан алгтлын ерөнхий юуг нь би ойлголоо. Энэ цаанаасаа ерөөсө дулаан юутэй ирж байгаа юм байна гэдгийг ялаа. Гэтэ надад нэм 2 асуудал гарсан. Нэгд нь бол зэрэг 9 сард сүүлээр нэг ус алдтаа явагдаж манай байрнаас тэгээд нөгөө доошоо манайх 5 давхрд байдаг доошоо ус алдаад нөгөө 1 давхраа хүртэл алдсан. Сая 11 сарын сүүлээр дахиад ус алдтаа явагдаад ингээд бас 1 давхраа хүртэл яасан. Нөгөө айлууд маань бүгдээрээ гомдолтой та энэ бидний засварын мөнгөийг төлж байр энтергээл би одоо тэтгэврийн насны хүн нөгөө айлуудын бүгдийнх нь учрал яриад одоо ах нь ийм учиртай ингээд ах нь өөрөө ингээд дуудлага өгөөд ирдгүү ингээд цаг гараа энэ устаага ноцолдоо карантин хаачих гэсэн чи ах нь дийлэхгүй мөрөөс янз янзын баг зэрэглээд дийлэхгүй сүүлд нь очиж би одоо
баахан каранта бор газо эргүүлдэг газ мазаг нь өөрөө худалдаж авлаа л да. Одоо болохгүй бол өөрөө хааж игээд ингээд. Тэгээд би энэ юунд бас энэ дулаад алдагдaltaй энэ юунд яхад энэ айлуудын одоо засвар мөнгийг одоо би хариуцах хэцүү байх юм. Энэ одоо яах вэ? Энд нэгдүгээр тийм асуудал байна. Хоёрдугаарт энэ цэвэр ус халуун усны энэ шугамнаас маш их зэвтэй ус гараад байна. Заримдаа би бол гайгүй ингээл аваад хэрэгэлдэг. Хэрэглээд байгаа мөртлөө нөгөөдгөө уц харахад цэвэрхэн мөртлөө би ингээд тусгай шүүлтүрүүдийг ингээд тавиад усаа хутчихсан л ингээл бөөн цэв гард ирээд байгаа. Энийг нэгдээ одоо тэр цаадах туруу муруу юунуудаа багсгах болдгоо юм уу? Би 5 дугаар усны 56 тооттой дээ. Одоо дулаан бол аюул сайхан ирж байгаа. Манай тэр доотлын одоо нөгөө пойлор одоо хизээ язаагүй дэлбэр нь танах. Энд аймаар ус алдна гэж нэг сэлэсэр тийжсэн. Миний нөгөө энэ одоо заримдаа ус халаад заримдаа ирэхгүй юмсэн. Энэ чи их л тавих юм бол дэлбэр нь танах ялцсан пойлоргүй муудцсан юутай шүү шугамтай шүү гэж хэлжээ гараад ирсэн. Би тэ энийг л хэлэх гэсэн. Тэгээ энэ одоо ийм юу байдсан бол одоо айл өрхөөс нь ч хүлээ авч ирээд тэр ялцсан пойлор гэдэг юм тавиулмаа л энэ өөр юм алга. Дулааны хувьд бол одоо бол сайхан пар бол дулаахан сайхан ирж байгаа одоо. Сая хэд хоногт бол нэг бас хүүтэн пар хаагдсан хүүтэн лээс харин өнөглөө би гараа авахад халуун ус бол аюул сайхан байна лээ. Ийм л байна. Би тэрийг л хэлэх гэсэн өөр юмгүй. Дархан хотын хүн амын тоо нэмэгдэхийн хэрээр орон сууцны барилга байгууламж олноор баригдаж, инженерийн байгууллагуудын ачаалалч нэмэгцээр. Тэгвэл Дархан улсын хувьцаат компани тухайд дараах онцлог мэдээллүүдийг бидэнд өглөө. За ерөнхийдөө сүүлийн одоо жилүүд Дархан хот нэлээдгүй өндөр хурдтайгаар барилгажих процесс бол өрнөж байна. За тэрнтэй холбоотойгоор за дулаан эрчим хүч байдаг юм уу, цахилгаан эрчим хүч байдаг юм уу, одоо дэд үтсийн салбарууд дээр тулгамж байгаа асуудал бол олон байна. За манай байгууллагын хувьд за ертөнцийн зүгээр энэ хойд зөвлөгөө буюу 13 дугаар орол шинэ орлолын хойд зөвлөө за уг нь анхны төлөвлөлт нь амны орон сууцаар төлөвлөгдсөн байдаг. Жишээ нь хэд одоо 13 дугаар бол амны орон сууц буюу дээдл нь 2 давхар байшин барихаар ингэж төлөвлөж ерөнхий төлөвлөгөөнд тусч явсан хороолол маань одоо өндөр барилгачлалттай хороолол болчихсон. За энэний дэд бүтцийн шугам шүлжээг анх одоо 2 давхар байшинг хангахаар одоо зургийн дагуу хийгдсэн байдаг. Тэгсэн нөгөөх маань одоо 9 ба түүнээс дээш давхар барилгууд маш олноор баригдаж байгаа холбоотойгоор за шугам холоон дээр ирэх тооцооллын асуудлууд нь хүндрээд за даралтын асуудал бол сүүлийн жилүүд ихээр учирч байна. За одоо гомдлуудыг ярих юм бол бүтэн сая өдрийн орой 7 цагаас хойш барилгын дээд давхрууд буюу 6, 7, 8, 9 давхруудад ус гарахгүй байна гэдэг асуудлууд яриг. Ялангуяа энэ хүслийн отхон Химэр гардон хороолол энтертэй төлхөө учирч байна. За энэний одоо даралтыг нэмэгдүүлэх зорилгоор манайхан одоо гэрээнээсээ давсан үүрэг биелүүлж гин гэсэн. Гэрээгээр бол бид нэр 3.5 хата даралтыг бол хүргэж өгнө гэсэн гэрээтэй байдаг. За манайхаас 4.2 хата даралт хүргэж өгөөд ч ачааллаа дийлэхгүй байна. Гэрээт ачааллаас өндөр даралт өгөөд идэг. Тэгэхэд бол хэрэглээгээ дийлэхгүй байгаа проблем байна. За сая өнгөрсөн 100 манай байгууллага 100 гаруй сая төгрөгийн зардал байгууллагаасаа гаргаад шинэ орлолын 27-гийн ардтал тойрог систем, номин худалдааны төв, шунхлаа колонкийн хажуудалд бас нэг тойрог систем холболоо. Ингэснээр даралтыг 1.2 хатаагаар бол нэмэгдүүллээ. За ингэснээр одоо харьцангуй гомдол саналууд багассан ч гэсэн ер нь цаашдаа хорооллууд хэлэх учраас за аймгийн засаг дарга өгсөн чиглэлийн дагуу Дархан хотын дараагийн төлөлт буюу 31 дугаар орлолын хойдлын бүс дээр өндрийн нөөцийн сан байгуулахаар манайхаас зураг төсвийг хийж за аймгаас одоо улсын их хурлын гишүүдээр дамжуулан за улсын цэврийн оролтонд суулгах ажлын явц бол хийгдэж байна. Ингэснээр одоо Дархан хотын хэтийн төлөвлөлтөнд ялангуяа шинэ орол, шинэ дархан талдаа болон одоо 8 дугаар багаас шаашаа 6, 7, 8 дугаарыг хэрэглэгчийг төвлөрсөн системд холбох боломжтой болох үүднээс тэндээс 2-4 мянган м3 бас агуулах одоо усан санг төлөвлөх за зургийн төлбөрийг нь магадлалаар оруулах төлбөрийг нь манай усууг хариуцаад 200 гаруй сая төгрөгөөр зураг төсвийг нь бол хийлгэж байна. Эх хонд бол энэ ажил хийгдэж дуусна.
Тэгээд аймаг руу уламжилж одоо тэрний дараагийн жилээс энэ ажил хийгдэх баха гэсэн юм найд одоо хүлээлттэй байна бид нар. За энэ хийгдснээр одоо Дархан хотын эдийн төлөлтөнд маш одоо өндөр ач холбогдолтой юм зүйлүүд хийхээр бид бас дараагийнхаа алхмуудыг аваад ажиллаж байна. Иргэдийн энтрийн дараагийн нээлттэй уулзалтыг иргэдээс ирүүлсэн саналын дагуу холбогдох салбар чиглэлээр зохион байгуулна гэдгийг мэдээллээ. Үзэгч та бүхэнд орой бүрийн 19 цагаас бэлтгэн хүргэдэг төвөмсийн мэдээллийн үйлбэрээ ээлжиц дугаар эндүрэд өндөрлөж байна. Үзэгч та бүхэн BMDM гарагт бидний бэлтгэсэн 7 хоногийн тайм хөтөлбөрөөр хүлээн авч үзээрэй. Баяртай үзэгчтэй сайхан амарцгаагаарай.